Ийнхүү манай влогийн 2 дугаар хэсэг эхэлж байна. Бүгдээрээ тавтай морилно уу Мүүнис. За, Ховд ийм сайхан үргэлжилсэн уул хайрхантай юм байна. Энэ ардаа байгалийн тогтцоо. Карт ороод ирсэн. За, ингээд бид хэд Ховдод ирсэн байна. Одоо Ховдын 0 ор. Үгүй 0. Нэмэ орно. Ховдын нэмэн ер нь манай Ховд аймар том шүү дээ. Том. Тэр юу хоол молоо. Ховд Буянт голын эрэг дээр ирсэн байна. Тэгээд яг Буянт голын эрэг дээр гэрэнд манай ахын таньдаг хүний гэрт одоо хонж гин. Тэгсэн чинь бид хэд яг нөгөө нэг цагаан эрвээхийнх нь нүүдлээр ирчихэж. Цагаан эрвээхэн нүүдлээр ирж таараа. Тэгээ сая бүр аймар цагаан эрвээхэн ингээ арзалцаад заяа гадаа бүр энэ тэндгүү цагаан эрвээхээд гэрэл рүү яваад. Тэгээ одоо харин ашгүй жоохон цагаан эрвээх нь багасаад нүүдэл нь яваад өнгөрчих шиг боллоо. Тэгээд гадаа харуулъя гэсэн ч гэсэн гадаа жоохон харанхуй байгаад юм сайн харагдахгүй. Тэгэхээр маргааш харуулъя. Монголзоо үзээд дууссан. Манай хожигтой. Одоо би өөрөө гаргахын тулд ингээ голын юм дээр гараад ирнэ. Энэ айлууд унтж байгаа болохоор жоохон чимээгүй. Буянт гол руу гараад ирэх гэж байна манай. Энэ хажуугаар хүмүүс унтаж. Мэдрэл зан марсан. Энэ сая бүр аймар монгол сэжигтсэн чи ууралж мурлаад хаалгаас аваад гэрлүүг орсон за бүр. Чаа болж ирнэ яа. Одоо гараад ирнэ гэсэн яана унчих үү дээ. Айчл. Энэ арай нам. Хоёулаа буцаа гэрээ болох уу? Яана за бэрээрээ. Чи барихгүй. За барь. Яа юу. Аа. Оо, тайвар. Татсан шүү би. За. Би чи хоёр гол харуул. Бид хоёрын энд хүүхэд Голтой хэт ойр суувал цахим цэцэгтэн гэж хэлсэн. Нэг нь цахим цэцэгтчихсэн болохоор Антай амар хүүхэн мэнэ. Аа, сая бүр нөгөө нэг эрвээхэйний нүүдэл өнгөрсөн шүү. Тэгээ одоо гайгүй болчихсон. Одоо зүгээр болчих. Энэ голд юу байгаа юу? Загас магас. Мэдэхгүй. Байгаль энэ том гол юм чинь. Байж магадгүй. Гэтэ энэ хавиар нэж байхгүй юм шиг. Энэ жараахан мараахан байвал. Үу болооч. Үу ээ. Энийг юм очиж түлхүү анагааж. Тэгэхэд унаа би таны пүл дээр юм. Аа? Буцаад байгаа юм. Чамайг бодвол надад илүү гутлаа шүү. Оо е нүд мэд рүү. Оо ямар сонирхолтой. За ээж би энэ камер унтрааж байгаа алуулах юм. Манай энэ ингэ сасаа. Аймар гараа. Аймар гар тийм миний гар ингэ дулаагаад. Загас жарахаа байгаа даа. Загас жарахаа байгаа л илүү. Улаанбаатарын цагаар ингээ шөнө нэг цагт ингээд гол дээр тоглоо сууж байгаа. Тэ. А нэг хазан дээр шумуулгадсан бөлгөө. Харагдаж байгаа юм камер дээр. Харагдаж байна. Улайцаа харагдчихсан. Миний зөө хөлөн дээр бүр 5 5 дараалан хазсан байгаа. За мэдэхгүй харагдахгүй шиг. Харагдахгүй. 5 дараалан хазсан. Би бараг нийтдээ 10 хэд удаа халзуулсан. Үгүй байж байгаа ийшээ тусахгүй. Чи өдөр болсон байна. За одоо ингээд захлаа шүү. Та бүхэндээ харуулъя. Би нэг хөдөө явж үзег болохоор захлаа шүү гэж одоо бараг анхаарад байгаа юм шүү. Үнэн хэрэг дуртай. За тэгтээ намайг очисон чинь ингээд зугтаад яваад байгаа нэсээ. Надад зогсож байснаа нэг айлын машин ингээ ирсэн байхгүй юу? Тэр айл руу ингээд машинаас нь бууж байгаа ингээ гайхаж харж мараад үзээ. Ойртож мөртөө энэ хоёр үнэн хэрэг дуртай. Сонин л дуугардаг шувуу юм байна. Буянт голынхоо эргээс хөдлөх гэж байна. Манай энэ зарим хүмүүс арай ухамсаргүй маа. Гол дотроо бие мие явгаагаад оймс момс угааж маа шүд мүд угаагаад ах юм. Энэ одоо голоо бохирдуулахгүй. Манай Буянт голоо бохирдуулсан. Харин тийм гол молоо жоохон хайрламаар юм даа. Зарим хүмүүс нөгөө өөрхий уут барьсан хог түгээл яваад байна голын замаг мамаг хог мог. Тийм өвөөнөр л түүж ин дөө нэрээ. Өвөөнөр нь түгэл залуу үеийнхэн бохирдуулаад тах. 1 сарын оронд. Йоо. 9. Яа. Окей, 1 сарын оронд. 1-ээс 1. 1-ээс 1. Дөө. Энд чи юу вэ? Талбай нөлөө. Тийм талбайд ирлээ. Би танаас одоо замчлахгүй аа. Аа, хоол идэх гэж. Манай энэ хэцүү байж тээ. Нохоогоор цэврүүл явж хэсэг манай. Энд чиний малгайтай ч адилхан нохой. Энэ осон хоёр байсан. Оо намайг нэг залжижээ. Хүмүүс Тэгээ цагаан бодолтой. Тэгээд энэ гэр бүл Үгүй бид нар нэр очисон газар дээр зураг авах болохгүй тий. Гад тодорхой охин бэ. Ягаан бодолтой. Баян шийтгэж. Хуцаад Харсангүй. Аа тэрэ удаа пайн шид зүгээр шид. Буцаад. Чи аргагүй шүү дээ ийм байр хүмүүстэйс мөт шууд ингээ очиж. Толгой гарлаа. Дахиад дууслаач. Фо. Бүх юм болсон. Яа, Ховдод ирчээд наарлыгаа дуулсаар л юм. Бүжиглэр хоёроо. Яа. Шөнө унтах гээд тэгэнгүүт нэг цагт босоод ингээ бүжиглээд байгаа хүнийг яах вэ? Наарлаа. Хоо бараг сурчлаа. За би тэгэл 10% та тохируулаад бичлэг хийе да. Одоо күлрэн дээр очихоор утасны цэнэг бүр дуусна. За энэ нөгөө нэг сүүлд Монголоос хөөгдөж гарсан Ховдын анжин амбан байсан газар байна. Тавьж да. Хэн бэ чи? Тэ одоо тэр юунуудыг харж байна уу? Шавран гашаа. Ийм том газрыг манжин амбан авсан байсан байна. Хэдэн мянган жилийн онт тийм болохоор би 60-наас хойш хятадын дайнд эхэлсэн гэсэн. Пүүс мүсний хятадын пүүс мүсний энд л байсан байна. Энэ 9 90 шүүх Энэ ийм айгүй өндөр байгаад хүмүүс давж орж чаддаггүй байсан юм чинь. Одоо тэгээд ийм идэгдэлд ороод л жижигхэн болчихсон юм байна л та. Ийм шавар. Энэ хятадууд л ийм шаврын юм хийхдээ сайн штэ. Болтчгүй. Бүр тэрүүгээр ийм өндөр. Зах нь ингээл дүүрэн шивгаа тэнгуа аргагүй л Ховд юм да. Зөндөө их бо шуудай шивгаа тэнгуатай л гэрлэг очих юм да. Эндээс нэг 5000-аар кимбап, бургер энэ тэр авчиж. Кимбап нь аймар гоё юм байна. Мангар том. Тэсээ идэв. Акари бид хоёрын хоол ирлээ. Акари пизза. Кимбап хошоор. Яг гоё л харагдаж байна те. Гоё л байна. За, ингээд хоолнуудаа амтархан идэж дууссаныхаа дараа шууд хар ус нуур руу хөдөлсөн байгаа. Хар ус нуур маань өөрөө маш том нуур байлээ. Маш олон төрлийн шувуудтай. За, тэгээ жижиг жижиг видеонууд нийлүүлж хийсэн. Бас микрофонгүй учраас зарим нэг видео маань дуу нь сонин сонсогдож магадгүй. Гэхдээ л хичээж хийсэн болохоор цаашаа үзээрэй. Гараад. Жоохон чи заардаад байгаа чи. Байхгүй юм шиг. Дулаахан мөн үү? Малгай зохиод байна чаавас. Зүр малгайтай задуулаад байдаг юм байсан. Бүр сонсгоод штэ. Үу яа туслаарай. Йоо. Тэгснээ нэг нь ингээ явахгүй гээд нөгөөх нь болохоор ингээ татаад байгаа. Юун дээр суучих юм? Чи ч гэсэн ч шиг. Чамайг намайг чи гэж дуудаж болохгүй гэж хэлээ өстэй. За, энэ хүрээд энэ удаагийн vlog маань дууслаа. Дараачийн part аар уулзцгаая. Маш их баярлалаа. Дуустал нь үзсэн бол чи хөөрхөн.